гурван гишүүний хууль бус үйлдэлийг шалгуулах хүсэлтийг хуулийн байгууллагад гаргана гэж улсын хуралдах шударга иргэдийн нэгдсэн эвсэл намын зөвлөл мэдэгдээд байна. Мөн засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн талаар шинэ эвслийн удирдлагууд байр сууриа илэрхийллээ. Үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх тухай хуулийн холбогдох заалт үндсэн хууль зөрчсөн гэсэн дүгнэлтийг цэцийн гишүүд дунд суудлын хуралдаанаараа гаргасан. Тухайн шийдвэрийг цэцийн гишүүд гаргахдаа Эрдэнэ түлдвэрийн хувьцааны 49% буцаан авах сонирхол бүхий бүлэглэлд үйлчилсэн гэж улсын хуралдах шударга иргэдийн нэгдсэн эвсэл намын зөвлөл болон шинэ эвслийн удирдлагууд үзэж байна. 1991 онд төрийн өмчийн үйлдвэрүүд дээр Онцгой дэглэм тогтоох тухай хууль батлагдсан байдаг. 91 оны энэ хуулийг үндсэн хууль зөрчсөн гэж үзэж, үндсэн хуулийн зэцээр хүчингүй болгоохын тулд энэ дүгнэлтийг гаргуулсан байна. Улсын хурал улс төрийн намууд орон нутгийн иргэдийн хурлын сонгуульд оролцохыг хориглох заалтыг хууль тусах нь зөвгөж, улсын хурал дахь шударга иргэдийн нэгдсэн эвсэл намын зөвлөлийн гишүүд үзэж байна.